бүхнийхээ энэ өдрийн амар амгалан ярья. Тэгээд энэ замун өдрийн эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах хэлцээрийг соёрхон батлах ажил ер нь одоо ингээд төрүүчийн их хурлаар уулын хэлцэгтэй ингээд шийдсэн бол өнөөдөр бас ингээд бид бас хил хаагдаад ачааваараа орж ирэхгүй байх ийм нөхцөл боломж бүрдэхгүй байх байсан юм аа. Тэгээд бид нар ч яг тэ нөгөө урд хоёр хөрштэйг нэг юм ярьчаад тэгээд дандаа хэлсэн амдаа хүрдэггүй нэг жишээ бол энэ байгаа. Жишээлбэл одоо бүгдээрээ л мэдж байгаа 14 онд Монгол СЖБ дарга ирж исэн. За энэ үед бас энэ чөлөө төс яригдчихсэн. 18 онд ерөнхий сайд бас хятадын талд айлчлахтаа бас энэ чөлөө төсийн асуудал яригдчихсэн. Тэгээд энэ инг түшин шадар сайд байхдаа бас энийг нэлээд одоо энэ хэлцээрийг соёрхон батлуулах гэж нэлээд зүтгэсэн. Бүгдээрээ л мэдж байгаа энэ одоо хуучин гишүүд. Тэгэхээр энийг батлахгүй болохоор зэрэг хятадын тал бас манайд итгэхгүй байгаамаа. Бид бол заа гээл тэгэл хойшоо тавьчихдаг. Тэгээ ерөөсөө маргаашаа боддгоо. Тийм учраас энийг жоохон түрүү инх хамгаалан гишүүний ярьж байгаа нь ойлголтын зөрүү гэд байгаа юм чинь бол ерөөсөө л энэ хамтын ажиллагааны хэлцээрээ соёрхон батлах л асуудал шүү дээ. Энэ дээр одоо урд айл эргэлзээд ер нь бол одоо бидэнд итгэхэ байсан шүү дээ. Тийм учраас энэ хэлцээрийг одоо хурдан түргэн батлаад ингээд бас урд айлд бас нэг хэлсэндээ хүрээд энэ хөрөнгө оруулалт энэ чөлөө төсөөнийг хөдлөхгүй бол энэ замун үдэд оруулсан энэ их хөрөнгө мөнгө олон жил одоо салхи наран дарагдаад ил широн дарагдаад байдал бол ер нь жоох хэцүү болсон. Харин өнгөрсөн одоо энэ сая одоо энэ өнгөрч байгаа хэдэн сард бол энэ замун үдийн чөлөө төс тосын шадар сайд энэ замун үдийн чөлөө төсийн захиргаа анхаарал тавиад энэжлээс энэ уурын зуух нь ажиллаж эхэлсэн. Ер нь бол энэ уурын зуух бол баригдсан үеэс нэг ч удаа ажиллаж байгаагүй. Тэгээ саяхнаас ажиллаж эхэлсэн учраас одоо нэг энэ газар авсан компаниуд нь энэ дээр нэг үйл ажиллагаагаа явуулаад бүтээн байгуулалтаа их юм боломж олцоо бүрдэж байгаа. Тэгээ энэ л гацааг одоо хурдан гаргахчвал ядахтаа хөрөнгө оруулалт орж ирэх юм боломж үрдэн. Хоёрд нь одоо өнөөдөр хил нэвтэрч чадахгүй байгаа энэ ачаа бараа нь хөнгөвчлсөн хөнгөлттэй одоо ийм нөхцлөөр орж ирэх ийм боломж олцоо бүрдэх юм аа. Төрөүний одоо парламентын үед одоо энэ таавагд мэдж байгаа энэ яг энэ аюулгүй байнгын орон дээр бас энэ асуудал унссан. Тэрнээс хойш одоо хэн ч энийг одоо анхаарахгүй байсаар байгаад бид энэ урд айлдаа бол итгэл алдарсан шүү. Одоо энийг одоо бүгдээрээ хэдүүлээ дэмжээд ялангуяа олон засгийн газар дамжсан энэ асуудлаа нэг шийдээд тэгээд нэг хэлсэндээ хүрээд одоо энэ бүтээн байгуулалтыг цаашаа явуулах ийм одоо хүсэл зориг байгаа гэдгийг бас манай гишүүд ойлгож байгаа хаа. Тэгээд энэ дээр бас дэмжиж өгөөрэй. Тэгээд энэ бол одоо хоёр улсын асуудал шүү. Монголын асуудал бол яг тэгээд ярьж хэлээд маргааш нөгөөдөр нь болно л гэх байх. Тэгээ байн ингээ хойштоод бол бидэнд одоо итгэх хүн байхгүй ийм хэмжээнд байгаа гэдгийг бас дахин хэлье. Тийм учраас бол энэ дээр энэ хэлцээрийг баталснараа хөрөнгө оруулалт болоод энэ одоо Монгол талаас хийх бүтээн байгуулалт бас нэмэгдэнэ гэдэгт бас итгэж байгаа. Энэ асуудал үндсэндээ бол 95 оноос хойш яригдсан. 2000 оноос хойш мөнгө за санал хэллээ гэж ойлголоо тий. За санал хэллээ. За алтгууийг